Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. Энэ удаагийн хэлэлцүүлгээр хүндх сэдвийг танилцуулъя. За парламент орон сууцны тухай хуулийг шинжилэн найруулахаар болоод байгаа. За холбогдох хуулийн төслийг засгийн газар улсын их хурлд өргөн мэдүүлсэн. За хуулийг хэлэлцэх зөв гэдэг дээр парламентын гишүүдийн олонхон санал нийлээд байна. За харин улсын их хурлын холбогдох ажлын хэсэг хуулийн төслийг боловсруулах ажлыг үргэлжлүүлж байгаа. За парламентын хувьд цаашид хаврын ээлжид чуулганаараа хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм а. За энэ хуулийн төслийн хүрээнд оршин суугчдын эрх ашгийг хамгаалах, за салбарын оролцогч талуудын чигүүрэгтэй холбогдох зарим асуудал анхаарал татаж хөндөгдөж байна. За энэ асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг хүргэх болно. За энэ удаагийн хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За барилга хот байгуулалтын яамны нийтийн аж ахуйн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Лавгзэдэн, за хуульч Тамсүрэн, за нийслэлийн засаг даргын тамгын газар болон Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаны ахлах мэргэжилтэн Алтан Гэрэл, за мөн сууц өмчлөгчдийн холбоодын дээд зөвлөлийн гүйцэтгэх захирал Галбаатар, за шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах газрын дарга Цэрэн Дулам, за мөн сууц өмчлөгчдийн зарим холбоод болон салбарын мэргэжлийн зарим байгууллага, хуульч судлаач, за мөн оршин суугч иргэдийн төлөөлөл оролцож байна. За ингээ хэлэлцүүлэгт оролцогч талуудын байр суурийг сонсъё. Тэгэхээр засгийн газрын боловсруулсан хуулийн төслөөр бол цаашдаа орон сууцны оршин суугчдын эрх ашгийг хамгаалах гэдэг юм уу, за салбарын оролцогч талуудын чигүүргийг тодорхой болгохтой холбоотой ямар бодиттой зохицуултыг хийх боломжтой гэдэг үүднээс хандж байна. Цаашдаа зайлшгүй эрхцэн хүрээнд өөрчлөлт хийж байж салбарын тулгамдсан асуудлууд шийдэгдэнэ гэсэн үг. За Лавгзэдэн нараас. За тэгэхээр улсын их хурлын 2017 оны 11-р тогтоолоор хууль тогтоомжийг боловсронгуй болгох 2020 оны үндсэн чиглэлд бол орон сууцны тухай хуулийг бол боловсруулах нэмэлт өөрчлөлт оруулахаар ингээд тусгагдсан байдаг. За нөгөө талаараа өргөдлийн байнгын хорооны 2016 оны 4-р тогтоолоор за мөн одоо сууц өмчлөгчдийн одоо тухай хууль энэ орон сууцны тухай хуультай хамттан одоо энийг бас авч үзэх шаардлагатай байна. Энэ хууль бол бас одоо амьдрал дээр бол нийцэхгүй байна гэсэн ийм чиглэлийг бол одоо барилга хот байгуулалтын яамд өгсөн. За мөн түүнээс гадна улсын их хурлын дэд хорооны 2017 оны 1-р тогтоолоор бас энэ чигүүргүүдийг бол өгсөн байгаа. За тэгэхээр энэ орон сууцны тухай хууль одоо нэмэлт өөрчлөлт оруулах энэ одоо явцад бол гарцаагүй одоо энэ цууц өмчлөгчдийн асуудал бол хөндөгдөж орж ирж байгаа. Тэгэхээр барилга хот байгуулалтын яамны зүгээс энэ хоёр хуулийг хамттан боловсруулад шинжилсэн найруулгын төслийг одоо улсын их хурлд бол өргөн барьсан байгаа. За мэдээж одоо төрийн байгууллагын гол үүрэг бол одоо хууль тогтоомжийг боловсронгуй болгох энэ одоо хүрээндээ оршин суугчид иргэдийн тав тухтай эрүүл орчинд баталгаатай амьдрах энэ эрхийг бол одоо энэ эрхийн хүрээнд бол хууль тогтоомжийг боловсронгуй болгох чигүүрээр бол ажиллаж байгаа. Тухайлбал сууч өмчлөгчдийн эрх ашиг ямар нэг байдлаар хохирох гэдэг юм уу, зөрчигдөх нөхцөл байдал үүсэж байгаа нь зайлшгүй одоо бодлогын эрхцэн хүрээний өөрчлөлт хийх бодит шалтгаан гэж үзэж байна уу? За тэгэхээр 2003 онд одоо энэ бид товчлоод нөгөө сөөхийн тухай хууль гэдээ яри маш урт учраас тийм ээ. Тэгэхээр энэ сөөхийн тухай хууль бол батлагдсан байдаг. За өнөөдөр ингээд 17 жилийн туршид энэ хууль бол одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж явхад бол одоо маргаан бол энэ хуулийн хүрээнд бол тасрахгүй байна. Оршин суугчдын гомдол бол маш их ирж байгаа. За үүнтэй холбоотой бол оршин суугчдын эрх ашиг бол хөндөгдөж байгаа асуудлууд бол байгаа. За нөгөө талаасаа бол мэргэжлийн байгууллага буюу одоо орон сууцны конторуудын бас чигүүрэг, за энэ сөөхийн одоо чигүүргийг бас энд бид нараас тодорхой болгож өгсөн байгаа. За манай энэ хуулийн гол концепц бол бид энэ хоёр хуулийг нэгтгэн боловсруулад за сууц өмчлөгчдийн энэ сөөхийн тухай хуулийг бол хүчингү болгоё. За нэгэнт одоо орон сууцны хуулинд бол орон сууцны ашиглалтын асуудал бол бүхэл бүтэн нэг бүлгийг одоо ингээд хамраад ашиглалтын асуудлыг шийдэж яхад за дундын өмчлөлтөй холбоотой асуудал за энэ хууль бол тусдаа бие даасан хууль байх бол шаардлагагүй маа гэж үзэж байгаа. За сууц өмчлөгчдийн холбоо бол мэдээж төрийн бус байгууллага. Тэгэхээр төрийн бус байгууллагын одоо байгууллагын тухай хуулиар бол одоо
нээлттэйгээр бол одоо ажиллах эрх нь бол байж байгаа. За чигүүргийн хувьд бол одоо манай энэ хуулиар за мэргэжлийн байгууллагад одоо сөөхийн одоогийн одоо энэ эрхэлж байгаа үйл ажиллагааг шилжүүлье. За харин мэргэжлийн байгууллага нь мэргэжлийн бус чигүүрэг бүхий одоо цэвэрлэгээ үйлчилгээтэй холбоотой, орчны тогтчлолтой холбоотой, за магадгүй зарим харуул хамгаалалттай холбоотой энэ ажлуудыг бол сөөхийн одоо энэ сууц цэмлэгчдийн холбоогоор гүйцэтгүүлж болох юмаа гэсэн ийм одоо үзэл баримталтай явж байгаа. Өөрөөр хэлбэл хуулийн төслийн үзэл баримтлалын хуулиараар бол ер нь орон сууцуудыг одоо зөвхөн сөөх хариуцдаг байдлыг өөрчлөе. За орон сууцны контор гэдэг юм уу мэргэжлийн байгууллагад шилжүүлэх гэсэн үг үү? Ингэснээр сөөхүүд бүр татан богдохгүй гэсэн үг үү? Тийм энд бол сөөхийг бол шууд татан буулгана гэдэг бол ойлголт байхгүй. Бас зарим хүмүүс буруу ойлголттой байх шүүгээ энэ сөөхийн тухай хуулийг хүчингүй болгоод сөөхтэй холбоотой харилцааг бол энэ орон сууцныхаа хуулинд бол тусгаж өгсөн байгаа. За тэгэхээр ер нь бол энэ орон сууцны ашиглалтын асуудал гэдгийг бол одоо манай иргэд оршин суугчид нэг цэвэрлэгээ үйлчилгээ хийх хог авах төдийхнөр одоо хэмжиж ойлгоод байна л да. Гэтэл энд бол барилгын бүтээц, хийц, насжилт, за мөн одоо шугам шүлжээ болон энэ мэргэжлийн байгууллагын одоо чигүүргүүд энд хамгийн одоо чухал байдаг юм а гэдгийг бол хараахан ойлгохгүй байна л да. Тэгэхээр энэ одоо барилга байшингийн хийцлэлтэй холбоотой урт удаан наслах энэ ашиглалтын асуудлыг бол дандаа мэргэжлийн байгууллагууд хийх ёстой. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ хуулийн зохицуулалтаар бол сөөх гэдэг одоо сууц цэмшлэгчдийн холбоо маань мэргэжлийн байгууллагаар гэрээний үндсэн дээр энэ чигүүргийг хэрэгжүүлээд байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол мэргэжлийн байгууллагын хийх ажлыг одоо сөөх дамжуулж байна гэсэн үг шүү дээ. Харин бидний одоогийн харж байгаа мэргэжлийн байгууллага нэгэнт одоо сууц цэмшлэгчдтэй ойрхон ажиллаж байгаа. Тэр дээргүй одоо шугам шүлжээн дээр ямар нэгэн гэмтэл гарах аваар осол гарлаа гэхэд мэргэжлийн байгууллагад очиж ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо мэргэжлийн байгууллага бол өөрсдөө өнөөдөр бол маш их чадварцсан байгаа. Тэгэхээр мэргэжлийн байгууллага бол энийг бол бүрэн гүйцэтгэх боломжтой гэж харж байгаа. За өнөөдрийн байдлаар бол Монгол улсын хэмжээнд 133 одоо мэргэжлийн байгууллага буюу контор ажиллаж байна. За үүний одоо 89 нь Улаанбаатар хотод, за энэ 89 мэргэжлийн байгууллагын 50% нь одоо орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар буюу орон нутгийн өмчтэй юм байгууллага. За үлдсэн 50% нь за хувийн хвшлийн орон сууцны юм конторууд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За энэ конторууд бол одоо нэгдсэн одоо дуудлагын төвтөө болоод SCADA системд холбогдоод бүх одоо үйл ажиллагаагаа хяндаг смарт одоо засвар үйлчлэгийг үзүүлж байгаа ажилтнуудтайгаа одоо шууд одоо холбогддог ийм одоо смарт системд бол ер нь бүхэлдээ одоо бас шилжих тал руугаа явж байгаа. Одоо олон одоо хувийн хвшлийн байгууллагууд болон за манай орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар одоо энэ SCADA системүүдээ одоо хэрэгжүүлээд эхлээд байгаа. За сууц цэмшлэгчтэй холбоотой дээд зөвлөлийн төлөөллийн байр суурийг сонсъё. Өнөөдөр эргэцэн хүрээнд одоо заашгүй өөрчлөлт хийх, бодлогын зохицуулалт хийх бодит шаардлага байна уу? Тухайлбал одоо сөөхийн чигүүрэгтэй холбоотой тодорхой өөрчлөлт хийх нь үндсэлтэй юу? За манай байгууллагын хувьд бол орон сууцны тухай хууль одоо энэ нийгэмд үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотой тийм ээ. Одоо тэхэн төлөлт байдаг ч юм уу дэд үстэй холбоотойгоор өөрчлөлт хийх шаардлагатай гэж үзэж байгаа. Гэхдээ одоо би даасан хуультай байгууллагыг одоо татан буулгаад тэр хуулийн одоо орон сууцны тухай хуулинд оруулж тодорхой одоо өөрийн гэсэн би даасан хуультай хуулийг орон сууцны тухай хуулинд орсноор бол энийг өнгөлн талтай одоо болж ийн гэж ойлгож байгаа. Энийг бол. За яагаад ингэж үзэж байна вэ гэхээр энэ бол үндсэндээ яг иргэдийн эрх рүү ноцтой халдсан ийм үйлдэл болж харагдаж байгаа л да. Иргэн өөрөө 1999 онд одоо анх иргэд одоо өмчийн үнэгүй хөвчилж өгснөөр иргэд дундын өмчл үүссэн. За иргэний хуулийн дээр бол өмч гэдэг нь одоо дундын болон хувийн өмчийг өмч гэж хэлнэ гэж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо энэ маань би одоо энэ дээр хамгийн ноцтой одоо алдаа нь юу вэ гэхээр үндсэн хуулийг зөрчөөд энэ хуулийг одоо боловсруулад иргэний хууль одоо иргэний өмч рүү халдж байгаа ноцтой асуудал юм а гэж үзэж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт нь энэ хуулийг ингээ бүгд нь аваад үзэхээр үндсэндээ 5 хуулийг зөрчсөн байгаа. Иргэний хууль тийм аа одоо эрчим хүчний хууль усны хууль дээр нь одоо тэр үндсэн хуулийг зөрчиж байгаа. Үндсэн хуулийн 16-гийн 3 дээр бол тухайн хүний шударгаар олоод авсан хөрөнгийг төр одоо хүчээр болон дайчлан авахыг хориглоно гэсэн заалт байдаг. Би бол энийг хүчээр дайчлан авч гинэ гэж үзэж байгаа. За ингэж авснараа яах вэ гэхээр иргэд бол маш их охин. Нэгдүгээрт одоо иргэд өөрсдөө оцондоо ороод юм уу одоо тийм байрандаа үйлчлэгийг аваад ингээд хянаад явдаг байсан бол одоо төр дайчлан авч одоо нэг байгууллагт өгснөөрөө иргэдийн үйлчлэгийг холдоод авчиж байгаа. Одоо миний амьдардаг нэгдүгээр хоолтогч нь л одоо нэгдүгээр хоолын 10 хэдэн сөөхөн дунд нэг контор байдаг.
Тэгэхээр би өөрөө 1-р оолын 11-р байрнаас конторт очихын тулд 10 байрны цаана очиж контор дээр асуудал тавих ийм нөхцөл байдал 1-р үүсэж байгаа. Тэгэхээр үйлчлэгээ маань 1-р холдож байна гэж байна. 2-р сөөх өөрөө хуулийн этгээдийг ирэхгүй одоо ашигын бус олон нийтийн байгууллага. Төрийн байгууллага байгууллага юм шиг мөртлөө иргэдэн өөрсдөө сайн дураараа эвлэлдэн нэгдээ байгуулсан ийм байгууллага нь өөрийн гэсэн бие даасан үлдээ олон нийтийн байгууллага байхгүй юу. Тэгэхээр энэ хуулийн дээр яасан гэхээр өөрөө хуулийн этгээдийг ирэхгүй гэдэг нь татвар нөөцөөс чөлөөлөд өгч байгаа. Гэтэл одоо мэргэжлийн байгууллага гэж байгаа нь мэргэжлийн байгууллага нь өөрөө хуулийн этгээд эрхтэй байна гэж заасан. Энэ хуулийн дээр. Тэгэхээр одоо иргэдийн одоо төлж байгаа мөнгөн дээр нэмээд татвар нөөц төлөх. Хоёрдугаарт нь усны зөвлөл буюу одоо тодорхой чиг үүрэгтэйгээр өөрийн гэсэн мөн бие даасан хуультай. Тэр чиглэлээрээ тодорхой үйлчлэгээ үзүүлэх энэ байгууллага тэр дээвэр засах, орт засах, левт засах үн тарифын дээрээс нь тогтоож өгөөд мэргэжлийн байгууллагыг тэр сонгож байгаа сонголт нь болохоор одоо аймаг нийслэлийн засаг дарга сонгож байгаа нь бол үндсэндээ иргэдээс бол энэ одоо өмчийн дээр нь санхүүжилттэй нь бол бүрэн одоо санхүүгийн дарамт үзүүлж одоо хүчээр авч ийна л гэж үзэж байна. Ер нь сууц өмчлөгчдийн эрх ашигыг хамгаалахтай холбоотой зайлшгүй бас эрх зүйн хүрээнд авч үзэх ёстой, шийдэх ёстой асуудал байна уу? Ер нь бодлого ямар зохицуулт хийх ёстой гэсэн үг вэ? За манай байгууллагын хувьд бол сууц өмчлөгчдийн холбоо гэхээс илүүтэйгээр сууц өмчлөгчдийн холбоотынхаа нөгөө гишүүн иргэдийнхээ эрх ашигыг хамгаалж ажиллах байгууллага энэ байр сууриас бид бүхэн хандж байгаа. Одоо өнөөдрийн бие даасан хууль бол яг одоо юутай иргэдтэй одоо тийм ээ хүртээмжтэй ийм сайн хууль байгаа. Энэ хуулийг л тэр алдагдaltaй байгаа асуудлуудыг сайжруулад одоо тэр иргэдийн хяналтын сайжруулах, дээр нь төрийн оролцоо өөр одоо юу гэдэг тийм ээ санхүүжилттэй хяналт тавих энэ болгоныг одоо сайжруулад өгснөөрөө үндсэндээ сөөх сайжрах юмаа гэж харж байгаа. За яам бол уучлаарай. Яам болохоор одоо энэ хуулинд буруу байна гэдэг хуулийг одоо яваад байна шүү дээ. Тэгэхээр хууль гэдэг маань өөрөө иргэд тэрийг хэрэгжүүлж тийм ээ иргэд боловсруулж иргэд хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр хуулиндаа биш хүндээ байна. Тэгэхээр хуулиа чангатгаж өгөөд хүнтэйгээ ажиллаад өгөх юм бол энэ хууль цаашаа явах бүрэн боломжтой. За, хуульчин тайлбар сонсъё. За, хууль зүйн үүднээс нь тайлбарлах юм бол яг манайхтай адилхан одоо нөгөө хувьчлалаас нэг хэлж ярих зүйтэй ах л та. Одоо 90 он социалист системтэй шилжсэнтэй холбоотой хувийн өмчөж шилжсэн. За энэтэй холбоотой дундын өмчлийн асуудлыг шилжсэн. Энэ үед нөгөө иргэдийн ухамсар бүрэлдээгүй байсан. Нөгөө дундын өмчлийн хөрөнгийг бид нар дундаасаа хөрөнгө гаргаад ингээд цааш нь засаж сайжруулдаг гэсэн нөгөө бусад орнуудад тогтсон 200-300 жилийн нөгөө иргэдийн ухамсар төлөвшөөгүй. За нөгөө талаар бол хамтын удирдлагын систем шилжүүлснээр бүх гишүүдийн хурал маань өөр бас хуралдаж чаддгүй. Ингээд энэ хууль маань өөр хэрэгжилтийн судалгаа хийгээд үзэхэд ер нь үндсэндээ бүхэлдээ хэрэгжихгүй гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. За тэгээд нэгэнт ингээ хэрэгжихгүй байгаа юм бол ямар зохицуулалттай хувилбарыг гаргаж ирэх боломжтой юм бэ? Одоо байгаа Монгол улсын нөхцөл байдал за тэгээд тухайн хуулийг хэрэгжүүлэх институцийн бүтэц хүний нөөц за тэдний санхүүгийн чадварыг харгалзаж байгаа бид нар энэ асуудлыг бол контортны шилжүүлэх зүйтэй юм байна. Илүү мэргэжлийн мөгөөд санхүүгийн чадвартай энэ нь алстаа иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хамгаалж чадах. За тэгээд өөрөө мэдээж компани учраас өөрийнхөө хөрөнгөөр хариуцлага хүлээдэг буух эзэн буцах хаягтай ийм байгууллагад хариуцуулъя гэд үнэлгээ гаргаад дүгнэлт гаргаад эннийхээ хүрээнд хуулийнхаа төслийг бол боловсруулалт явуулсан байна. Тухайлбал орон сууцуудыг конторууд мэргэжлийн байгууллагад хариуцдаг болсноор оршин суугчдын эрх ашигыг хангахтай холбоотой ямар бодит өөрчлөлт гарна гэсэн үг вэ? Одоогийн үүсэж байгаа бэрхшээлүүд хаагдах боломж байна уу? Одоогийн үүсэж байгаа гол бэрхшээл бол нөгөө орон сууцны ашиглалтын асуудлуудыг иргэд олон сууц өмчлөгчдийн холбооны зарим төлөөлөл маань нөгөө мэргэжлийн гэдэг утгыг нь бүрэн хэрэгжүүлж ойлгож чадаагүй өөрөөр хэлбэл мэргэжлийн боловсон хүчин инженер техникийн ажилчид хийх ёстой чиглэлийг хэрэгжүүлэхгүй байгаа учраас дундын өмчөнд тодорхой хугацаанд хийгдэх засвар үйлчлэгээ хийгдэхгүй ингэж явж ирж байгаа. Энэ нь өөрөө иргэдийг нөгөө урт хугацаанд аюулгүй орчинд амьдрах за тэгэхэд хөрөнгөийнх нь үнц нь нэмэгдэж явах, тогтмол хугацаанд хадгалагдаж явах энэ эрхэн зөрчигдөд хөрөнгөийнх нь үнцийн ч гэсэн буурах асуудал нь үлгэрж байгаа. Сөөхөн үйл ажиллагаа мөн учраас тухайн орон сууцны үн буурах асуудал яригдана. Тэгэхээр энэ одоо иргэдийн өмчлөх хэрэгтэй холбоотой, аюулгүй байдалд амьдрах хэрэгтэй холбоотой энэ асуудлуудыг хамгаалах үүднээс урт хугацаанд эрсдэл тооцсон энэ зохицуулалт гэж ойлгож байна. За шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын төлөөллийн байр суурийг сонсъё. Ер нь өнөөдөр оршин суугчдтай холбоотой орон сууцны салбартай холбогдох ямар тодорхой санал гомдлууд одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт гардггүй цаашлаа зайлшгүй одоо бодлогын хүрээнд авч үзэх шаардлагатай асуудлууд байна уу? Тэгэхээр яг манай одоо чиглэлийн хийж байгаа ажлын талаар бол би хоёр чиглэлийн одоо асуудлыг танилцуулъя гэж бодож байна л доо. Нэгдүгээр бид нар 2017 онд бол нийслэлийн одоо нийтдээ төвийн одоо 6 дүргийн хэмжээнд
247 одоо сөөхийн үйл ажиллагаа бол хян шалгалтын ажлыг бол зохион байгуулсан байдیں۔ За энэ хян шалгалтын ажлыг бол зохион байгуулахдаа өргөдлийн байнгын хорооны одоо гэсэн бас үүрэг чиглэлийн дагуу хийгдчихсэн юм ажил. За энэний одоо үр дүнд хийсэн тэр одоо хян шалгалтын ажлын одоо танилцуулга нэр бол маш тодорхой зүйлүүд дурдсан байдаг. Жишээлх юм бол одоо юу гэдгийг энэ сөөхийн татвар хураамжтай холбоотой, зохион байгуулалтын алдаа дутагдaltaй холбоотой, тийм ээ. Мөн түүнчлээ одоо юу гэдгийг үйлчлэгээ чанар хүртээмжтэй холбоотой гэдэг маш олон асуудлуудыг бол төвшөнд нь бол асуудлыг бас ингэ тодорхойлж, жишээл улсын хурлын төвшөнд бол энэ сууц өмчлөлийн холбоодыг зохицуулж байгаа, дундын өмчлөлийн асуудлыг зохицуулж байгаа нь хуулийг бол яг нэн даруй одоо шинжлэх энэ асуудлаар бол ажиллах, засгийн газрын төвшинч төр, барилга байгуулалтын яамч төр, тийм мэргэжлийн байгууллагын хувьд энэ асуудлыг одоо уйлдуулж байгаа газрын хувьд энэ чиглэлийн хууль тогтоомжоо боловсронгуйлах асуудлаар хандаж ажиллах талаар бол нэлээд дэлгэрэнгүй одоо юм зөвлөмж саналыг бол өгсөн байж байгаа. Хоёрдугаар гэх юм бол манайх бас 2016 оноос эхлээд хэрэглэгчийн мэдээллийн төв 1284 төвгээд уцаар мэдээлэл хүлээж авдаг шууд иргэдэд үйлчлэгийн төвтэй болсон. За энэ төвөөрөө дамжуулагдаад ирж байгаа өргөдөл хомдол дээр ингээ анализ дүгнэлт хийгээд үзэх юм бол 2017, 18, 19 гэдэг энэ 3 оны байдлаар нийт 7335 иргэний өргөдөл хомдлыг хүлээж авсан байна. Тэрнээс нийтдээ 22% бол орон сууц энэ сөөхтэй контортой холбоотой өргөдөл хомдлууд эзэлж байгаа. Тэгээ энэ эзэлж байгаа өргөдөл хомдлууд энэ хийж байгаа хян шалгалтын ажлын үр дүнг юу гэж дүгнж үзэж байна вэ гэхээр зэрэг ерөөсөө энэ сууц өмчлөлийн холбоодыг эрх зүйн зохицуултыг хангаад байгаа энэ хууль эрх зүйн орчин чинь хариуцлагын тогтолцоо гэж ахт алгаа. Мэргэжил арга зүйн ямар ч удирдлага зохион байгуулалт алгаа. Одоо мэргэжлийн амнасаач тэр өөр одоо юу гэдгийг нийслэлийн засаг дарганд хамгаалсан газар гэдэг юм уу, аймаг нийслэлийнхаа төвшинчээр сум дүүргийнхаа төвшинчдэр шүүрл өгөл орчдог түүнээс бол эргэх хариуцлагын тогтолцоо гэсэн юм огт алгаа. Сууц өмчлөлийн холбоотын хувьд ч гэсэндээ эргээгээд явах гэхээр зэрэг хамтарч ажиллаж байгаа бас уялдаа холбоо яг харилцан адилгүй төвшөнд бас яг сул ийм байдалтай байна. Ийм учраас хэрвээ одоо шинэ хууль хэрвээ батлагдж байгаа бол хариуцлагын тогтолцоог л одоо бий болгооч гэдэг асуудыг тавьж байгаа. Хариуцлагын тогтолцоо гэж юу хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг магадгүй сууц өмчлөлийн холбоо байна уу? Эсвэл мэргэжлийн байгууллага байна уу? Аль нь ч байлаа гэд тухайн тэр байгууллага эргээгээд сууц өмчлөлийнхаа өмнө бол үүрэг хариуцлага хүлээдэг. Эргээгээд яг ямар нэгэн байдлаар тэр хүн сууц өмчлөгч гомдол мэдээлэл гаргалаа гэхэд тэр гомдол мэдээллийг яг шийдвэрлэх байгууллага тодорхой байдаг. Хариуцлах одоо юу гэдэг торгуур шийтгэр байдаг юм уу? Тэр зөрчилд нь одоо оногдвол хариуцлах нь яг тодорхой байдаг. Ийм үйл ажиллагаа бол маш чухал байгаа даа. Одоогийн шинжилсэн найруулгын төсөл дээр бол яг бисний хариуцлагын тогтолцоо гэдэг зүйл бол яг учир дутагдaltaа тусгатаагүй байна гэж ингэж ойлгож байгаа. Нөгөө талаасаа бол бидний гол одоо ярьж байгаа юм бол одоо юу гэдгийг эргэцэн хувьд нь зохицуултын хувьд нь янз бүрийн байдлаар бол одоо шинжилж байгаа боловсронгуй болгож байгаа нь бол одоо зүйтэй. Гэсэн хэдий боловч өнөөдөр байгаа амьдралаар гарч байгаа өргөдөл хомдлыг бол шийдвэрлэх хүрээнд энэ эргэцэн зохицуулалт байна уугүй юу гэдэг дээр бол яг учир дутагдaltaа байна гэж ингэж харахаар байгаа. Яг өнөөдөр бол ер нь одоо сууц өмчлөгчдийн эрх ашгийг хохироосон ямар чиглэлийн дутагдалд хамгаалж байгаа гэсэн үг үү? За өнөөдрийн хувьд ингээд аваад үзье л да. За одоо ингээд сууц өмчлөлийн холбоодын одоо үн төлбөрийг хэд өндөр тогтоочлоо. Дамаанда одоо шинэ орон сууцны хувьд ийм одоо асуудлууд дэлгэрэнгүү гардаг. Ер нь бол одоо нийтлэг түгээн бол гардаг ийм асуудал байж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр жишээл одоо бидний одоо харьцаж байгаа хандж байгаа ажилч бол ингэж явж шээ. За сууц өмчлөлийн холбооны одоо 50 хүртэлх гишүүд нь одоо ирсэн юм уу? 50-аас дээш хувь нь ирсэн юм уу? За ирсэн юм байна, протокол нь байгаа юм байна. За тэгвэл ингээд торгуул шийдвэр оногдуулах ямар ч одоо боломж олцоо байхгүй байна. За үнэхээр одоо юу гэдгийг төлбөр хураамжил үнэлэлттэй байсан юм байна. Яагаад гэвэл 50-аас дээш хувийн одоо төлөөлөл оролцсон байгаа учраас ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар хандж байна. Дээрээс нь нэмэгдээд үйлчлэгээний хураамжч байдаг юм уу? Өөр бусад одоо асуудлуудаар нь ч гэсэндээ яг өнөөдрийн одоо хуулийн хүрээнд ингээд одоо авч үзнэ гэхлээр зэрэг маш хүндрэлтэй бэрхшээлтэй юмнууд гарч ирж байгаа байхгүй. Дээр нь одоо жишээл орон сууцны конторч гэдэг юм уу мэргэжлийн байгууллага дээр магадгүй сууц өмчлөлийн холбоотой үйл ажиллагаа чиглүүлье ингээд аваад үзье гэвэл өнөөдөр орон сууцны конторууд мань чадхтай байгаа юу? Тэрэн дээр бид нар бас хариулт хэлэх хэрэгтэй. Жишээлбэл би сая хэллээ шүү дээ 22% сөөх орон сууцны контор тийм ээ барилга орон сууцтай холбоотой асуудлууд эзэлдэг гэж. Тэгэхээр зэрэг өнөөдөр байгаа орон сууцны конторууд маань тэр 83 контор маань тийм ээ нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 80 контор маань 50% нь одоо юу гэдэг төрийн өмчт 50% нь бол хувийн өмчт байна. 50% нь одоо хувийн өмчт байгаа энэ конторуудын хувьд нөгөөх нь болохоор эрчим хүчний зохицуулах хороос зөвшөөрөлттэй нэг одоо конторууд байна. Бас зөвшөөрөл аваагүй мөртлөө үйлчлэгээ үзүүлэхээс өөр зайлшгүй би одоо юу гэдэг тохиолдол бий болчихсон бас ингээд яг зөвшөөрлөгөө мөртлөө үйлчлэгээ үзүүлж байгаа газрууд байна. Мөн усны зөвлөсөд зөвшөөрөлтэй газрууд байна. Бас зөвшөөрлгүй газрууд байна. Эргээгээд яг орон сууцны контор дээр тавьж байгаа энэ мэргэжил арга зүйн удирдлагын хувьд ийм сул байгаа нөхцөлд үнэхээр орон сууцны контор өөрөө авч чадахгүй юу гэдэг чинь бас эрэлзээтэй ийм асуудлууд гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол одоо юу гэдэг эргэцэн зохицуулалтынхаа хувьд яамнаас үнэхээр одоо энэс өөр одоо гарц гаргалгаа байхгүй нэ гэж үзэж байгаа бол ямар одоо юу гэдэг нөхцөл байдал үүссэн тохиол ямар хариуцлага оногдуулах юм. Үнэхээр аймаг нийслэлийн засаг дарга 5 жилийн хугацаатай тусгай зөвшөөрөл олгож байгаа бол одоо бол яг
сум дүүргийн гэдэг юм аймаг нийслэлийн засаг дарга бас зөвшөөрөл олгоо ажиллаж байгаа л да. Энэ зөвшөөрөл болгоод ажиллаж байгаа зөвшөөрөл олгож байгаа энэ байгууллагууд ямар хариуцлагын тогтолцоотой ямар эрэг одоо холбоотой ажиллах юм бэ? Магадгүй дахиад энэ хууль батлагдсны дараа дахиад сөөгтэй холбоотой одоо үйл ажиллагаа маргаантай эргээгээл нүүр шудраг өрсөлдөөн эрхчийн төлөвийн газар дээр яг хэрэглэж байгаа одоо эрхийг хамгаалдаг гэдэг утгаараа энэ гомдол нь ингээл байнга ирж идэг тийм ээ энэ гомдол маргаанд тасрахгүй ингээл одоо үргэлжиж идэг ийм байдалтай байх вэ гэдгээс бид нэр үнэхээр одоо тий санаа зовж байна. За ямар хэлэлээс сонсон. Ер нь одоо орон сууцны конторуудын хувьд хариуцлага хүлээх чадамж байна уу? Хамгийн гол нь одоо ажил үйлчилгээ гүйцэтгэх чадамжийн хувьд ямар түвшинд байна гэсэн үг. За тэгэхээр би бас нэг суур болгоод энэ сөөхийн тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш бас сайн гарсан давуу тал бас байна л да. Энэ бол одоо хэрэглэгч оршин суугчдад илүү ойрхон байсан гэдэг юм сая бас галаатар захирал хэлж байна. Энэ бол бодиттой үнэн. Гэхдээ өнөөдөр бол одоо манай энэ орон сууцны конторууд бол ер нь бол чадварцсан мэдээж бизнесийн чиглэлээр бас тодорхой хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ олон байгууллагын дотор бол сайн тамуутай юм бол байгаа. Тэгэхээр энийг бол бид нар хамгийн гол нь одоо сонгон шалгаруулна гэдэг энэ заалтыг оруулж өгснөөрөө хэрвээ одоо эцсийн хэрэглэгч буюу оршин суугчдад тэдний үнэхээр тав тухтай аюулгүй орчинд амьдрах энэ нөхцөлийг бүрдүүлээд энэ үйлчилгээг үзүүлж чадж байгаа бол тэр хүмүүс ажиллах нэ. За энэ сонгон шалгуулалтыг явуулахад бол бид нар төрийн оролцоог тодорхой хэмжээнд оруулж өгч байгаа. Яагаад гэхээр өнөөдөр оршин суугчид бол өөрсдөө идэхгүй байна. Идэхгүй байгаа учраас энэ хууль одоо энэ сөөхийн тухай хууль одоо хэрэгжихгүй байгаа байхгүй юу? Энэ сөөхийн тухай хуулиар бол одоо бүх асуудлыг оршин суугчид өөрсдөө шийдээ гэсэн ийм байдлаар бол шийдээд өгсөн. За бүх гишүүдийн хурлаараа бүх асуудлаа шийдвэрлэх ёстой. Тэн дээр сөөхийнхөө төлбөрийг хэдэн төгрөг байлгах уу, ямар үйлчилгээ бид нар авах уу? За одоо мөнгөө яаж захиран зарцуулах уу гэх энэ болгоныг одоо сууц өмчлөгчд одоо хурлаараа шийдэж одоо бас шийдвэрийн дагуу ингээ ажиллаж явах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр оршин суугчид маань тийм идэх байхгүй байгаа учраас энэ дээр бол одоо сөөх гэдэг энэ байгууллагыг тодорхой хэмжээнд одоо бизнес гэж харсан эсэг бүлэг хүмүүс бас ажилуулах ийм асуудлууд байгаа. За тодорхой хэмжээнд яг оршин суугчдаас сөөхөө өөрсдөө бүрдүүлээд ажилуулж байгаа энэ хүмүүс бол энэ миний орон сууц, миний гэр гэдэг утгаараа бас нэг дажгүй аваа явж байгаа газрууд байна. Гэхдээ өнөөдөр дажгүй сайхан авч явж гин, сөөх сайн ажиллаж гин гэдэг чинь сайн ажиллаж гин гэдгийг яг юугаар илэрхийлээд байгаа. За тэгвэл өнөөдөр нөгөө гэрийнхэн нүднээс хог аваа явчихаар үйлчлэгээ ойрхон байх шүү. Гэрийн үүднээс хог авчлаа. Сайн манаа сөөх гэж хэлж байна. Тэгвэл тэнд санхүүгийнх нь тайланг үдсэн, шалгасан энэ тохиолдлууд одоо байна уу? Яг үнэндээ бол бодит амьдрал дээр иргэд оршин суугчид сөөх дээрээ ороод санхүүгийнх нь тайлангийг үзээд ингээд явдаг энэ байдал бол маш ховор. За бас нэг зарим сөөхүүд бол одоо бас нэг жилдээ хурлаа хийгээд оршин суугчдаа санхүүгийнхаа тайлангаа, орлого зарлагаа танилцуулаад ингээд явж байдаг. Гэтэл одоо энэс болоод одоо энэ одоо хууль хэрэгжихгүй байна гэж байгаа. Мэргэжлийн байгууллагуудыг бол одоо чадахгүй гэх юм бол яг л бас адилхан тодорхой хэмжээнд бол бид нар энийг шалгуураар эрчим хүчний зохицуулах хорооноос тусгай зөвшөөрөл авсан, за усны зохицуулах хорооноос тусгай зөвшөөрөл авсан ийм байгууллагууд л одоо мэргэжлийн чигүүргийг хэрэгжүүлж байгаа. Тэгвэл өнөөдөр мэргэжлийн энэ байгууллагууд манд тусгай зөвшөөрөл аваад өөрсдийнхөө хөрөнгөөрөө дэнчин тавиад энэ бизнес энэ одоо үйлчлэгийг ашиглалтын үйлчлэгийг явуулж байгаагийнхаа хувьд хариуцлага одоо тооцоход бол бүрэн боломжтой. За нэг үгээр хэлэх юм бол энэ байгууллагууд тусгай зөвшөөрлөө авахдаа, сунгуулахдаа жилийнхаа төлөвлөгөөг энэ зохицуулах хороондоо өгдөг. За мөн энэ дотор бол одоо ямар зардлууд гарах уу гэдгийг бүх одоо задаргаагаа өгж байдаг. Энэ бол байнгын хяналтанд нөгөө талаараа энэ усны үн тариф одоо энэ дулааны үн тариф бол одоо энэ зохицуулах зөвлөлөөс тогтоож өгсөн үн тарифын хүрээнд үйл ажиллагааг явуулж байгаа юм. Тэгэхээр манай одоо энэ одоо конторууд бол сүүлийн үед одоо бид түрүүн хэлжсэн те одоо хамгийн одоо зөв зохион байгуулалтанд орж одоо ийм смарт системд холбогдож одоо SCADA системд холбогдсноороо одоо шугам шүлжээ болон өөрийнхөө мэргэжлийн одоо инженер техникүүдтэй ажилтнуудаа одоо хянаж байгаа юм. Гэхдээ энэ хуулийн дээр зохицуулж байгаа нэг юм сая одоо үйлчлэгээ холдно гэж ярьж байна л да. Энд бол бид бол тэгж харахгүй байгаа. Шаардлага бол мэдээж тавигдж байгаа. За энэ орон сууцны конторууд одоо чигүүргээ хэрэгжүүлэхдээ өөрийнх нь төв офис хаана байгаа, дуудлагын төв нь хаана байгаагаас үл шалтгаалаад үйлчлэгээ явуулж байгаа орчиндоо бол одоо өөрсдийнхөө цэгийг буюу одоо инженер техникийн ажилтнуудаа одоо байршуулсан байна. Энэ өөрөөр хэлэх юм бол
одоо түргэн тусламжийн үйлчилгээ гэсэн үг шүү дээ тий. Тэгээд түргэн тусламжийн үйлчилгээг хамгийн хурд нь л очиж үзүүлэх ёстой. Тэгэхээр энэ мэргэжлийн байгууллагууд бол энэ ч үгүүргийг хэрэгжүүлнэ. За нөгөө талаараа зөвхөн мэргэжлийн ер нь бол одоо тухайн орон сууцны оршин суугчдад ямар нэг одоо сонголт хийх их боломж байх уу? Тухайлбал орон сууцны контороор одоо асуудлаа шийдвэрлэх удирдлага хангах ч гэдэг юм уу, аль эсвэл сөөхөөрөө одоо зохицуулалтаа хийлгээд явъя гэсэн сонголт байх уу? За боломжтой бид нар бол энд одоо сөөхийг бол энэ оршин суугчид одоо эвлэлд нэгдээд одоо байгуулж болно гэдэг энэ хуулийн дээр бол нээлттэй заагаад өгсөн байгаа. За харин хин нэгэн гаднаас хүн хурж ирээ томилогдоод тэр оршин суугчдыг одоо амьдрах эрхийг нь заах ийм одоо байдал бол бас зогсох байх гэж харж байгаа. Тэгэхээр оршин суугчид хэрвээ өөрсдөө нэгдээд сөөхөө байгуулад бид нар одоо энэ цэвэрлэгээ үйлчилгээ догчлолтынхаа асуудлыг өөрсдөө хариуцаад явъя гэх юм бол мэргэжлийн байгууллага гэрээ хийгээд өгж болно. За үгүй гэсэн энэ тохиолдолд бол мэргэжлийн байгууллага одоо энэ цөөхийн одоо энэ бүтцэд ажиллаад байгаа одоо үйлчлэгчтэй одоо харуул хамгаалалт бусад одоо хүмүүсийг бол яг л энэ ажлын байран дээр нь байлгаал ингээд цаашд нь үргэлжлүүлээд аваа явах юм шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол зүгээр зардал бас нэмэгдэнэ гэд ингээ яриад байдаг. Гэтэл миний одоо ингээд энэ хуулийн ерөнийн зохицуултаар бол одоо бол оршин суугчид бол сөөхөд нэг төлбөр төлж байна. За мөн одоо конторт буюу одоо хэрэгэлсэн ашигласан хэрэглээнийхээ төлбөрийг бас төлж байна. Тэгээ ингээ хоёр төлбөр төлөгдөөд явж байгаа. Харин одоо энэ нэгдснээрээ нэг удирдлагатай болсноороо сөөхийн одоо удирдлагын зардал хэмнэгдэж энэ зардлыг одоо оршин суугчдаас хурааж авсан хураамжийг одоо энэ байшингийн ашиглалтын одоо засвар үйлчилгээнд зарцуулах ийм боломжууд бол нэгдэж байгаа. За хотын төлөөлөл. За бус төлөөлөлөөс сандаа хэлэх боломжтой. За нийслэл хотын хувьд одоо нийслэл хотын хувьд үндсэндээ нийт оршин суугчдын маань нэг 44 орчим хувь нь бол одоо нийтийн зорилт орон сууцны 170 гаруй мянган айл орхи амьдран сууж байна. За өнөөдөр яг орон сууц нийтийн аж ахуй болоод энэ сөөхийн үйлчлэгтэй холбоотой одоо эцсийн гомдол хэн дээр очдөг гэхээр хотын нийслэлийн засаг дарга, хотын захираа, одоо улаанчлан загчийн албан дээр үндсэн гомдол ирдэг. За сүүлийн 2-3 жилд үндсэндээ энэ хотод ирж байгаа гомдол огцом нэлээд өсөж байна. Энэ талаас сөөхтэй ч холбоо гомдол байна, хувийн орон сууцны контортой ч холбоотой гомдол байгаа юм. За энэ яагаад өсөж байна гэхээр уг нь бол сүүлийн үед бол одоо 2010 оноос хойш үндсэндээ энэ одоо манай нийт хотын орон сууцны фондын үндсэнд 50%-аар үндсэндээ шинээр баригдаж байгаа. Уг нь бол шинээр баригдаж байгаа орон сууцн дээр харьцангуй хил амбал харьцангуй баг гарах хэрэгтэй. За өнөөдөр ингээд ямар байдлаар ажиглаж байна гэхээр өнөөдөр жишээ нь одоо хотод би одоо 530 гаруй орон сууц ингээд ашиглалт үйлчилгээг нь хувийн орон сууцны конторуудын сөөхөд үндсэндээ орчиж байгаа. 10 жил ашиглаж байгаа. Энэ яагаад юу болж байгаа нэхээр үндсэндээ эхний 10 жил бол үндсэндээ ямар ч орон сууцн дээр засвар үйлчилгээ хийх тийм хөрөнгө шаардах ажил ерөөсө гарахгүй шинэ орон сууцн дээр. Жоохон хуйчраад ирэнгүүт нь одоо лифт засах шугамчлалтай шинжлэх болонгууд тэр тухайн орон сууцны ашиглалт үйлчлэг хариуцж байгаа контор сөөх үндсэндээ орчиж байгаа. Тэгээ сүйдний хэн бохохоор үндсэндээ хот дээр тэг иргэн ирнэ. За би усгүй болчлаа, би дулаангүй болчлоо. Манай лифт гацчлаа, дээврээс ус хожоод байна гэсэн үндсэн гомдол ирнэ. За тэгэхээр тэрийг хүссэн хүсээгүй хотын орон сууцны тайчхан удирдах газар хотын одоо харьяа газруудаар тухайн үйлчлэгийг хийлгэнэ. За өнөөдөр энэ шинээр энэ батлагдах гэж байгаа энэ хуулийн төслөө бид нар бас харьцангуй сайн танилцсан. За энэ дээр нэг давуу тал харагдаж байгаа нь бол тухайн ашиглалт үйлчилгээний сан бүрдэх асуудал байгаа. За өнөөдөр сүүлийн 95 оноос хойш үндсэндээ бол одоо сөөгч одоо дундын одоо өмчлөлийн эд хөрөнгөө одоо дээвэр лев засах юм уу томоохон хэмжээний хөрөнгө оруулалт хийх ажил дээр үндсэндээ өөрсдөө гаргаж чадахгүй байгаа. Үндсэндээ улсын болоод нийслэлийн засвар хийгдэж байгаа. Мөн дээрэс нь хувийн орон сууцны конторч мөн адилхан гадны шугам шилжээний ихэнх хэмжээний хэдэн 10 саяын хөрөнгө оруулалт голоод ирэнгүүт бас барьц алдахтын талаас ажиглагдаж байна. Тэгэхээр үндсэндээ сөөхтөрч одоо хууль бус сөөх байна. Хууль бус үйл ажиллагаа янз бүрийн асан орон сууцны зарим нэг конторын үйл ажиллагаач бас доголцсон асуудал бол үндсэндээ хот төр орж энэ асуудал бас давхар шийдэгдэж байгаа юм. Мэргэжлийн байгууллагууд одоо сууцуудыг удирдах менежментийг хэрэгжүүлэх эрхийг өгөх нь зөв. За энэ дээр бол үндсэндээ сая би сая хальт дурдлаа. Энэ дээр за мэргэжлийн байгууллагад шилжээд ирэхэд бол нэг талаас бол за өнөөдөр сөөх бол хуулийн бус гэдэг байгаа тийм шууд одоо юуг албан ёсоор янз бүрийн санхүүгийн янз бүрийн хяналт тавихад бол бас юуг одоо шалах эрх нь бол үндсэндээ иргэдэд байгаа боловч тэр иргэд хуулийн хяналтын байгууллаар очиход тэр санхүүгийн хяналт энэ тал дээр бол энэ задгаа тал нэг талаас байгаа. Нөгөө талаас сөөхийн одоо явуулж байгаа зарим үйл ажиллагаа бол барилгын мэргэжлийн тусгай зөвшөөрлөхийн одоо аж ахуйн нэгж байгууллага хийдэг үйл ажиллагаа. Орчин засвараас холоод дээврийн засвар лифтийн ажиллагаач үндсэндээ бол мэргэжлийн байгууллагын үйл ажиллагаа. Нөгөө талаас хувийн орон сууцны конторуудыг бол чадахжуулаад
Сүүхийн бол энэ үндсэн үйл ажиллагааг давхар аваад явах тийм болцоо бас нийт талаас байна үзэж байгаа. Сая би өмнө хэлсэн одоо альж талдаа ашиглалт үйлчлэгээний сан гэж юусо бүрдэхгүй байгаа. Шугам шүлжээний дээвэр лефт томоохон хөрөнгө оруулалтын дээр бол аль аль нь бүрдүүлж чадахгүй байгаа маа. За бусдад л сонсъё. Нэр ялуу биш байна. Хаан улд дүүргийн 4-р орны оршин суугч хангал гэж хүн байна. За тэгэд би нэг жишээ ярил л да. Одоо жишээ нь би Vivo City хотгонд амьдардаг. За тэг Vivo City хотгоныг бол анх ашиглалтанд орсноосны хойш нэг контор бол хариуцж байсан. За тэр контор бол тэгтэл энэ манай энэ одоо 5000 гаруй оршин суугчдыг бол одоо хэдэн жилийн турш бол үнэхээр зовоос те. Үйл ажиллагаа нь маш байдаг. Одоо дандаа хүмүүсийн согтуу ирдэг те. Тэгээд айл руу одоо согтуу ирээд баахан юм нэвдэлдэг яадаг. За тэгээд нөгөөдөл нь ирээд төлбөрөө одоо давхар авчдаг те. Төлбөр дээр нь сарын эцээр төлбөр дээр нь гардаг. Гэтэл тэр хүн давхар төлбөр авчдаг ч юм уу те. Гэхмэчлийн асуудлууд маш их гаргадаг. Контортой холбоотой ер нь үл ингээд тийм асуудлуудыг оршин суугчид нь мэдэхгүй учраас одоо нэг сөөхөө гэж ярьдаг те. Сөөх энийг хийхгүй ингэдэг тэгдэг гэж ярьдаг ч юм уу те. Тэгээ энэ одоо нөгөө энэ төөрөгцсөн юунаас болоод сөөхний нэр хүнд бас ингээд ундаг ч юм тийм асуудлууд бас байгаа бах. Тэгэхээр яг одооны байдлаар бол иймэрхүү үйл ажиллагаатай байгаа энэ конторт бол одоо сөөхийн энэ үйл ажиллагаа өгнө гэдэг үл одоо миний оршин суугчийн зүгээс үл үнэхээр буруу гэж бодож байна. Ягаад гэвэл тэр хүмүүс тэр өөрснийхөө одоо үндсэн хийгээд байгаа тэр хэдэн шугам сүлжээ засахтай тэр ажиллааг гүйцэд хийж чадахгүй байгаа улсууд оршин суугчдад хэрэгтэй те энэ сөөх гэдэг чинь зөвхөн ганцхан тэр зөвхөн мэргэжлийн байгууллага гэдэг тэр нэг юу биш шүү дээ одоо нөгөө тэд сангийн асуудал мас шийдэх тэр биш дээ тэр чинь сөөхийн ажил гэдэг чинь маш том өргөн цар хүрээтэй те тэнцээ одоо тэр тогтчил тэр одоо орчны одоо нөгөө тогтчилт хүүхдийн тоглоомын талбай юу гэдэг маш олон ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр энэ ажлыг бол одоо контор бол хийгээд явна гэдэгт бол үнэхээр итгэлгүй байна миний хувьд бол. За бас тэлэл. Байна. За. Сайн байна уу. Би бас сөөхийн дараа бамаа. Тийм тэгээд өнөөдөр мэргэжлийн байгууллага уу одоо энэ конторуудын асуудал яг бодит байдал дээр ямар байгаа вэ гэхээр би зүгээр бас хэлэх гээд байгаа. Ер нь бол манай энэ мэргэжлийн байгууллагууд бол яг мэргэжлийн байж бас чадахгүй байгаа. Ялангуяа хувийн конторууд. Ер нь бол орон тооны хувьд ч гэсэн бас санхүүгийн хувьд ч гэсэн ер нь бол тийм таастай байж чадахгүй. Энийг бол би зүгээр бодиттой шийдэлхэд ер нь бол конторуудын энэ гомдол санал бол маш их байдаг. Тэгээ энэний эрх шигийг бид нар нөгөө суугчдынхаа эрх шигийг хамгаалахын тулд бид нар ч конторуудтай уулзаж энэ асуудлыг шийдэх гэдэг ингээ явах. Суугчд маань тэрийг шийдэж чадахгүй нэ гэдэг энэ гомдол маань эргээд нөгөө нэг шудраг өрсөлт иргэлийн төлөө газар ч юм уу ингээ холбогд газрууд руу явчихж байгаа. Тэгэхээр яг энэ газрууд дээр ирсэн энэ гомдлуудыг ингээ араас нь яваад үзэхээр ер нь бол контортой холбоотой, дулаантай холбоотой, зэвтэй ёстой холбоотой хүмүүсийн дуудлага тэр чирэгдэлт одоо учруулж байгаа энэ бүх юмтай холбоотой маш их юм гомдлуудыг сөөх бидний өмнөөс өв шийдэж өгөхгүй байна. Сөөх ягаад энэ конторыг шахаж өгөхгүй байна. Зэвтэй усыг ягаад арилгуулахын төлөө ажиллахгүй байна. Гэж жишээ нь яг энэ мэргэжлийн байгууллагын энэ мэргэжлийн гэж байгаа улсуудыг хийж байгаа ажлыг өөрсдөө хийж чадахгүй байгаа. Энийг бол сөөх танаар шахаж шаардаж холбогд газрууд мэдгэж хийлгээд өгөөч гэдэг ийм гомдлууд бол маш их байдیں۔ Тэгэхээр бид нар бол мэдээж энэ мэргэжлийн байгууллага тийм учраас энийг хийх ёстой гэдэг ийм зөвхөн албан шаардлагууд бол өгдөг. Иргэдийнхээ хувьар, сөөхийн хувьар энэ дэр бол тийм асуудлууд байгаа. Зүгээр яг дундын өмч, нийтийн өмч гэх юм бол зөвхөн нэг барилга байшин төсөж болохгүй л дээ. Тэнд бол ус дулаан авах, түгээх, цэвэр ус татан зайлуулах, бохир зайлуулах үндсэн чигээр үнэл контор. Бусад ажил барилгын одоо хан дээвэр тааз басаад. За бусад тогтчлт энэ бол тусдаа асуудал юм байна. Энийг бол контор мэргэжлийн байгууллага одоо энэ контор бол хийх юмш болцоогүй. Энийг бол хийжсэн туршлагач байхгүй. Тэгэхээр өнөөдөр сөөхүүд бол яаж ирэхээр яг энэ жишээлээр одоо гарсан ийм мэргэжлийн байгууллагуудтай бид нар бол гэрээ байгуулад басаадныхаа асуудлыг шийдээд явж байна. Дээврийн асуудлуудыг шийдээд явж байна. Зүгээр ганц нэг юу гэдгийг одоо цөөхөн нь бол ингээд сөөхөт толботой ажиллагаа муутай гэдэг ийм нийгэмд бол ийм байр суурь байна л да. Тэрийг судлаад үзэхээр нэг иргэдийн оролцоо маань яг сөөх дээр бас айгүй муу байгаад байгаа юм. Тэгээд бас хуучны энэ 40-50 тийм байруудтай холбоотой насжилт өндөр болсон энэ байрууд. Гэх жишээ нь энэ байрууд бол бас үнэхээр асуудал бол дагуулсан юмуд байж байгаа. Тэгэхээр би эцэст нь өвчлөх хөөр иргэд маань өөрсдөө хариуцлагатай сөөхөд өгж байгаа тэр мөнгөө төлөөд төлсөн мөнгөнийхөө араас шаардлага тавиад ингээд явах юм бол өнөөдөр манай сөөхүүд бол бас нэг шин төвшөнд гарцаа. Бас тодорхой хэмжээний бол шинэ ажлууд, шинэ стандарт дүрм нормыг бол хэрэгжүүлээд ийм бүрэн болцоотой болцсон гэдгийг хэлэх гэсэн. За баярлалаа. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр орон сууцны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хүрээний зарим асуудлыг хөндөж, за нийгмийн төлөөллүүд холбогдох талуудын байр суурийг
хүргэж байна. За одоо үзэгч та бүхэнд зарим тоо мэдээлэл судалгааг бичлэгээр хүргэе. За шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, салбарын яам, мөн мэргэжлийн зарим байгууллагын гаргасан судалгаагаар одоо сууц өмчлөгчдийн холбоодын орлогын төвшинг тогтоосон. За зарим сууц өмчлөгчдийн холбоог одоо бас онцгойлж жишээ болгож одоо судалгаанд өртсөн байна. За жилд одоо сууц өмчлөгчдийн холбоод хэдийн хэмжээний орлого олж байна вэ гэдэг дээр дүгнэлт гаргасан. За энэ судалгааг үзэгч та бүхэнд хүргэе. Дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. байна. За энэ судалгаанаас үзвэл ер нь сууц өмчлөгчдийн холбоодын жилийн дундаж орлого, за хамгийн өндөр орлоготой зарим одоо сууц өмчлөгчдийн холбоодын бас жишг үзүүлэлтийг харууллаа. За ер нь талуудын байр суурийг сонсоход өнөөдөр сууц өмчлөгчдийн холбоодын орлогод одоо суугчид тодорхой хяналтаа тавьж чадж гэнэ үү? Цаашдаа орон сууцны конторт менежментийг олгосноор одоо иргэдийн бас сэтгүүх оролцоо гэдэг юм уу нөлөөлөл нэмэгдэх боломж байна уу? Аль эсвэл бас харилцан ажилгүй ойлголт байна. За тэгэхээр сая иргэдийн оролцоо бол муу байна гэдгийг мэдээж ярьсан. Тэгэхээр иргэдийн оролцоо муу байгаа учраас бид бас энэ хуулийнхаа залтан дээр төрийн оролцоог нэмж оруулж өгсөн байгаа. Иргэд оролцоо муутай учраас төр иргэдийнхээ өмнө үүрэг хүлээн. Өнөөдөр бид нар шинэ орон сууц 10 жил 20 жил шугамшилжээ гэмтэхгүй байлаа гэхэд за 20 жилийн дараа яах юм бэ? 30 жилийн дараа магадгүй энэ томоохон гэмтэл гараад энэ шугамшилжээнүүд ингээд зэрэг эвдрээд явах юм бол энийг хэн хариуцах юм? Одоо яг энэ тохиолдолд бол одоо бас хэрвээ энэ хувийн би одоо яг энэ хуулийн дээр бас нэг тодорхой тэр өмчийн асуудлыг бид нэр зохицуулсан тухай ярьж байна л да. Тэгэхээр түгээх шугамшилжээ бол одоо манай бас 2 3 юуны хот суурны ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хуулийн дээр нэг өөр залтаа. За манай одоо яг энэ дундын өмчлөл гэдэг энэ асуудал одоо дундын өмч бий болсноос үүдэлтэйгээр бол ингээд цөөхөн тухай хуулийн дээр зөрчилдөөн байсан. Тэгэхээр энэ дээр бол өмчийг бол нэг талд нь гаргаж байгаа. Өмч бол шугамшилжээ бол төрийн өмч байна. Орон нутгийн өмч байна гэж байгаа. Тэгэхээр энэ орон нутгийн өмч юм чинь орон нутаг өөрийнхөө өмчн дээр менежментээ хийлгэж байгаа ашиглагч байгууллагатаа тодорхой хэмжээнд оролцож тэднийгээ сонгон шалгаруулдаг. За сонгон шалгаруулахдаа тухайн одоо оршин суугчдын төлөөллүүдийг оруулдаг байя гэсэн ийм одоо зохицуултуудыг бол хийж өгсөн байгаа. Тэгэхээр сая та бас энэ зардлуудыг гаргаж ирээд үзүүлж байна л да. Тэгэхээр өнөөдөр сөөх бол одоо төлбөр хураамжийг бол одоо харилцан адилгүй тогтоож байдаг тийм ээ. Тэгэхээр олон айлтай томоохон хотхнууд зарим нь одоо байршлаасаа шалтгаалаад одоо баг үн 5,000 төгрөг 10,000 төгрөгийн сөөхийн төлбөр авдаг байхад одоо зарим нь бол 500,000 төгрөгийн сөөхийн төлбөр аваа явж байгаа тийм ээ. Ингээд энэ зардлыг бид нар ингээд задлаад үтсэн л дээ. Тэгэхээр зардлын одоо энэ 50-аас дээш хувь нь ерөөсө дунджаар ботход 50-аас дээш хувь нь ерөөсө сөөхийн бүтцийг цалинжуулахад зарцуулж байгаа. Гэтэл яг бодиттой байдал дээр 10 хүрэхгүй хувь нь нөгөө шугамшилжээ нөгөө байрны ашиглалтын засвар үйлчилгээнд зарцуулагдаад байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн гол нь энэ оршин суугчид чинь энэ одоо эрүүл аюулгүй орчинд амьдрья, миний одоо орон сууц, миний өмч өнөөдөр 20 жилийн дараа 30 жилийн дараа одоо ингээд найдвартай байх ёстой гэдэг энэ дээр л одоо өнөөдөр оршин суугчид чинь төлбөр төлөөд хураамж төлж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол төрийн оролцоог бол бид нар оруулж ирснээрээ мэргэжлийн байгууллага буюу энэ конторуудад бол хяналтыг тавина. Жил болгон төлөвлөгөөгийн батлна. Төлөвлөгөө батлахдаа бас тодорхой хэмжээнд одоо жил болгон ээлжлээд одоо хариуцсан энэ орон сууцынхаа дээвэр фасадыг засдаг энэ үйлчлэгээнүүд бол ээлжлээд хийх ийм боломжууд бол энэ засвар арчлалтын сангаас бас гарч ирээд байгаа.
мөн одоо оршин суугчид бол энд бол нээлттэй өөрсдөө бол оролцсон. За энийг бол бүр яг бид нар хуулиндаа бол бүр оршин суугчдын бүр төлөөллийг оруулна гэж зааснараа оршин суугчид эндээ бас хяналтаа тавиад явах боломжтой. За оршин суугчид бол цөөхөн үйл ажиллагаанд өнөөдөр идэхгүй байгаа. Маргааш магадгүй одоо ингээд орон сууцны конторууд үйл ажиллагааг явуулсан ч гэсэн бас идэхгүй байх магадлал бол байна. Тэгвэл бид нар энэ төрөө бол одоо иргэдийнхээ өмнө энэ үүргийг нь бас давхар үүрлцэх ёстой гэсэн ийм бол байр суурьтай байгаа. Ер нь одоо оршин суугчдын хувьд бол ажил үйлчилгээний шаардлага хангахгүй байгаа одоо конторуудад гэдэг юм уу мэргэжлийн байгууллагыг өөрчлөх шинээр сонгон шалгаруулалт явуулахыг шаардах ч гэдэг юм оролцоо байх уу? Байгаа. Бид нар бол энэ хуулийн дээр зохицуулахдаа ер нь нийслэлийн засаг дарга одоо мэргэжлийн байгууллагатайгаа гэрээ байгуулна гэж зааж байгаа. Мэдээж энэ гэрээ байгуулахдаа тусгай зөвшөөрлийн эрхээ авсан байгууллагуудыг сонгон шалгаруулна. Харин тэр байгууллага үйлчилгээгээ үзүүлж чадахгүй оршин суугчид сэтгэл ханамжгүй байх юм бол энийг одоо гомдлоо гаргаад энэ байгууллагыг бол одоо дахин одоо тэр байршил дээр нь сонгон шалгаруулалтыг явуулаад ингэх бол бүрэн боломж байгаа. За мөн түнчлэн одоо нэгэн тусгай зөвшөөрлийг бид нар бас олгосон юм чинь тэр байгууллага хэрвээ чадахгүй байвал тэр байгууллагын тусгай зөвшөөрлийн цуцалдаг энэ журмуудыг бол тусгай зөвшөөрлийнх нь одоо хүрээнд шийдэх бас бүрэн боломж. Шийдэн ер нь журманд нь тусна. За дээд зөвлөлийн. Манай хувьд бол үндсэндээ иргэдийн оролцоо гэж ярьж байна тийм. Иргэдийн оролцоог хуулийг одоо өөрчилж хуулийг сайжруулснараа иргэдийн оролцоог одоо нээлттэй болгож ингэж үзэж байна л да энэ дэр. Тэгэхээр манай зүгээс бол эсрэг байр суурьтай байгаа энэ дэр. Яагаад гэвэл өнөөдөр хамгийн иргэдийн оролцоотой одоо оролцоог нь бүрэн хангасан хуулиа байхгүй болгоод орон сууцны тухай хуулинд оруулж булаа тийм аа. Ингэж байгаа нь бол иргэдийн оролцоог улам л одоо идэвхгүй болгож ингэж. Сая хуульчин хэлж байгаагаар бол иргэдийн ухамсарыг төлөвшүүлэхийн тулд төр энийг авч байгаа маа гэж байна. Иргэдийн ухамсарыг яаж төлөвшүүлэх хэрэгтэй юм бэ? Хуулийг нь хэрэгжүүлэх тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй байхгүй хүн лугаа ажиллах хэрэгтэй. Гэтэл хууль хүчээр тэр өмчийг аваад тийм аа төр хүчээр дарамт үүсгэж иргэдийн төлөвчтөл нь төр хүчээр авна л гэсэн ийм байр суурийг хэлж шít хуульч бол. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад олон улсын жишгт ийм байдаг. Монгол улсад энэ иргэдийн ухамсар нь төлөвшөөгүй байна гэж хуульч ингэж дүгнж болохгүй байхгүй. Энэ бол үндсэндээ концепцээр буруу гэж үзэж байгаа гэдэг. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь мэргэжлийн байгууллага гэдэг. Орон сууцны контор маань өөрөө сая хэллээ шүү дээ. Одоо 5 сарын дарга хэллээ. Тусгай зөвшөөрөл нь улс тулаан тийм ээ. Цахилгаан энэ чиглэлээр олгож байгаа тусгай зөвшөөрөлтэй мэргэжлийн байгууллага гэж байгаа байгууллага нь сөөхийн үйлчлэгийг аваач тавьснараа тэнд мэргэжлийн байж чадахгүй. Орон сууцны конторын сэлээсээр орц засч чадахгүй шүү дээ. Дээвэр засч чадахгүй. Тэр болгон дээр мэргэжлийн баг бүрдүүлж явснараа саяын тэр оронтой цомгдох нь гэж байгаа тэр нөхцөл маань эргээд мэргэжлийн баг гэдгээрээ оршин суугчдын санхүүжилтээр асар их дарамт ирэх болж байгаа байхгүй. Дахин нэг юм хэлэхэд дээрээс усны зохицуулах зөвлөлөөс үн тарифыг баталж өгөөд нийслэлийн засаг дарга мэргэжлийн байгууллагыг сонгож өгөөд тийм аа. Тэгээ үн тарифыг хүчээр авах нь байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь эргээд тайлгналт нь явах вэхээр за хуулийн дээр бол иргэний оршин суугчдын эрх үүргэн дээр бол тэр мэргэжлийн байгууллага сонгох гэдэг асуудал байгаа. Гэхдээ санхүүжилттэй иргэн өгчгөөд эргээд тэр санхүүжилттэй хянах боломжгүйгээр нийслэлийн засаг даргалт удирдлагаа нэг удаа авч тайлгнана гэж байгаа. Өнөөдөр яадаг байсан гэвэл болсон болоогүй жилдээ нэг удаа хурлаа хийгээд тийм аа иргэдэд тайлгнадаг. За энийг бол 50-аас дээш үе эрсдэлтэй байх хэрэгтэй гэж төр бол хатуу байр суурийтайгаар энийг бол эрс хүрээгүй нэг асуудал ярьдаг. Мөн л хуулиас судлааг байгаа байхгүй. 8 дахь зүйл дээр 20% нь бичгээр өгсөн байж болно гэж заагдсан байна. 50%-ийнх нь. Бичгээр өгсөн 20% дээрээ одоо ирсэн биеэр ирсэн 30% нэмэл иргэд одоо сөөхүүд хурлаа хийгээл болоо л байгаа. Санхүүжилтэн дээр ч гэсэн өнөөдөр та саяын юун дээр харлаа. Санхүүжилтийн хувьд бол үндсэндээ насжилтаас хамаарат байршлаас хамаарат өөр байгаа. 40-50 мянгатын байрууд их чинь 10,000-аас 15,000-ийн хооронд байна. Нэгдүгээр ороод 3-дугаар хооллын байрууд их чинь 15,000-аас 25,000 хооронд. За тансаг зэрэглэлийн одоо хаус байдаг ч юм уу хотхны хэмжээний байрууд төрөний хэлдгэр 100,000-аас 500,000 хооронд байгаа. Би өөрөө нэгдүгээр хооллын энгийн байранд амьдардаг. Би дээд 25,000 төгрөг өгдөг. За лавсдын дарга бол Жапон 5 гээд том одоо хотход амьдарч эднийх бол өндөр төлжил байгаа. Ийм байдалтайгаар бид хоёрын одоо төлж байгаа мөнгө харилцан адилгүй байх ёстой. Яагаад гэвэл нэгдүгээрт нь тэр өөрсдийнх нь орчин тийм аа амьдарч байгаа одоо хүмүүсийнх нь бололцоо. Хоёрдугаарт нь хамгийн шудраг зарчим энэ байхгүй. Би дээврээ засах уу, орцоо засах уу гэдгээ иргэдээрээ хэлцээд засахаа дээр ажиллаа төлөвлөөд тэрийг орсон суугчид нь тухайн өөрийнхөө эзэмшиж байгаа байрныхаа метр квадратаар мөнгө төлнө л гэж байгаа. Би өөрөө байртай сууцчлэгчдийн холбоодын зардалд иргэд хяналтаа тавьж чадж байна уу? Иргэд бол үндсэндээ удирдах зүйл хяналтын зөвлөгөө субъект байгаа шүү дээ. Ганцхан сөөхөн дарга тэнд ажилтсан юм шиг яриад байгаа.
Өдөрцөл хяналтын зөвлөл гэж иргэдийнхэн төлөөллийн одоо тэр хяналт тавих субъект нь тэн дээр байж байгаа байхгүй. Хяналтын зөвлөл нь сөөхийн дарга одоо сөөхийн санхүү дээр хяналтаа тавиад явах боломжтой. Өөрөөсөө чадамжгүй бол холбогдох газар руу хандаад одоо манайх гэгч нь 2 жил тутамдаа санхүү дээр аудит хийгээ явуучих шийтэй. Ингээ явчихдаг. Өдөрцөлний ядг өгөхөр үйл ажиллагаан дээр одоо хяналтаа тавиад сөөхийн даргаыг солих эрх нь тэднэрт байж байгаа байхгүй. Өдөрцөл ярих үүрэг. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр санхүүгийн хувьд бол үндсэндээ одоо мэргэжлийн байгууллагын чиг үүргэндээс нь тодорхой байж байгаа. Холбогдох газар нь тавьж шалгуулах эрх үүрэг нь аймаг сүмдэргийн засаг даргаж тэр тийм бүх одоо шатанд нь бол энэ байгууллага юу байж байгаа гэсэн. За хэрэглэгчийн байгууллагын төлөөл. Тэгэхээр яг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар дээр ирж байгаа ерөөсөө нэг гомдлын чиглэл бол энэ төлбөр хураамжтай холбоотой асуудал байдаг. Төлбөр хураамжийг яаж тогтоосон тодорхойгүй байна. Тийм ээ эсвэл хэд өндөр тогтоогдчихлоо. Эсвэл энэ үйлчлэгээ бол төлбөртэй тохирсонгүй ч гэдэг юм. Энэ асуудал бол нэг номерт гардаг. Эргээгээд бидний одоо хян шалгалтаараас тогтоогдож байгаа зүйлүүдийн хувьд ингээд аваад үзэх юм бол сул сүмжлийн холбооны хувьд одоо юу гэдгийг үүсгэн байгуулагдсан эрх зүйн баримт бичгээс ахуулаад тий маш учир дутагдaltaй яаж одоо албан хэрэгтлэг хэрэгээ хөтэлдэг яаж одоо үйл ажиллагаа явуулдаг тодорхойгүй юм байдалтай байдаг. Тэгэхээр санхүүгийн баримт нь ямар байх нь бол тодорхой бас нөгөө талаараа. Тэгээ дээрэс нэмэгдээд бас аудитын одоо байгууллагын үүрэг оролцооч гэсэндээ энэ чинь бол маш тутмаг байдаг. Өөрөөсөө сууц өмчлийн холбоод бол янз бүрийн дурын одоо юу гэдгийг аудитынхаа байгууллагаар аудит хийлгэж гисэн энэ одоо дүгнэлтээ бол одоо юу гэдгийг хамгийн одоо хууль ёсны дүгнэлт мэтээр ингэж ойлгуулдаг. Орсон шүүгчдаач гэсэн энэ талаараа танилцуулдаг. Иймэрхүү бас нийтлэг зөрчил тутмууд гардаг. Нөгөө талаасаа бол нэгэнт одоо энэ хуулийг одоо шинжилж байгаа ийм одоо нөхцөл байдал хэрвээ байгаа бол бас яг хөө энэ төлбөр хураамжийг одоо тогтоодог аргачлалыг бол бид нар зайлшгүй бий болох хэрэгтэй. Харилцан адилгүй байна, тийм ээ, юу гэдгийг орон сууцны хорооллынхоо зэрэглэл ангилаас хамаарат харилцан адилгүй байна. Магадгүй одоо шинэ тутам байгуулгаж байгаа уулын сууц өмчлийн холбоотой хувьд бол харьцангуй бага зардал гармаар аталж эргээгээд хамгийн өндөр төлбөртэй байдаг ч байдаг юм уу? Магадгүй одоо юу гэдгийг шинэ одоо орон сууц бол яг тухайн одоо юу гэдгийг орон сууцны барилгын одоо компани тэр орон сууцыг барьсан одоо барилгын компани бол барьж одоо ашиглалтанд оруулснаас хойш 20 жилийн хугацаанд яг өөрсдөө баш ашиглалтынхаа үйл ажиллагааг бол зохион байгуулад удирдах явдаг ийм одоо эрх зүйн тогтолцоо одоо бол байгаа тийм. Энэ хүрээндээ магадгүй одоо юу гэдгийг өөрсдөө шинэ байшин дээрээ сөөх байгуулад тэгээ нөгөө барилгын компани чинь 2 жилийнхаа хугацаанд үйлчлэгээний төлбөрч гэдэг юм уу тодорхой хэмжээгээр хураамж аваад нөгөө сөөхийн төлбөртэй нэгэн адил мөнгө аваад магадгүй улсын комиссаас одоо дутуу хүлээлгсэн одоо зарим одоо зүйлүүдээ нөгөө үйлчлэгээний хураамж нөгөө үйлчлэгийн төлбөр гэж нэрлэгдэж байгаа зүйлээрээ яг хуу нөхөд засаад одоо сэлбээд одоо янз бүрийн байдлаар бол ашиглалтын үйл ажиллагааг хэвийн болгоод ингээд өгч одоо тохиолдлууд гарч ирж байна. Тийм учраас яг төлбөр хураамжтай холбоотой асуудлыг бол нийцэхгүй эн чинь бол маш хуулиас үйл ажиллагаа шүү дээ. Энэ бол одоо сууц өмчтэй холбоо барилгын компани орон сууцны конторуудын маш одоо завхурцсан одоо нэг жишээд л одоо би та бүхэнд одоо хэлж байна л гэсэн үг. Бид нар ингээл өдөр тутамдаа энэ чиглэлийн өргөл хондлууч ирж байгаа учраас иргэдийн одоо бухимдлыг бид нар байнга одоо тий шийдвэрлэхийн төлөө ажиллаж байгаа учраас энэ үгдийг ярьж байна л да. Тэгэхээр зэрэг энэ дээр юу гэж ойлгож байна гэхээр зэрэг энэ одоо барилгын компани, энэ орон сууцны контор, энэ сомц өмчлөгч гэсэн энэ одоо гурвалсан харилцааг маш тодорхой болгож өгөх. Дээрээс нь энэ одоо гурвалсан энэ харилцаан дотор яаж харилцахын тогтолцоог үйчих юм. Жишээлбэл одоо ярьж байна л да. Төлбөр хураамжтай холбоотой асуудлаар аргачлсан заавар гаргалаа гэж одоо аргачлсан заавартай холбоотойгоор янз бүрийн байдлаар төлбөр хураамжийг хэрэг тогтооцсон байна гэж сууц өмчлөх гомдол хаана гарах юм? Нийслэл гарах юм уу? Барилга байгуулалтын яамд гарах юм уу? Эсвэл шудраг өрсөлдөөн дээр гарах юм уу? Энэ маш тодорхой байх хэрэгтэй. Эсвэл үйлчлэгээ чанартай холбоотой асуудлаар хэнд гомдлоо гарах юм? Одоо ч тодорхойгүй энэ шинэ хуулийн дээр ч тодорхойгүй байна. Тийм учраас энэ асуудлыг маш тодорхой болгож өгөх хэрэгтэй. Одоо бол ингэж л байна л да. Шинэ хуулиар бол нийслэлийн засаг даргач гэдэг юм уу? Аймгийн засаг дарга бол тодорхой одоо мэргэжлийн байгууллагатай бол 5 жилийн хугацаатай тусгай зөвшөөрлөг олгож ажиллах юм байна гэрээний үндсэн дээр гэж. Тэгвэл одоо өнөөдөр байгаа энэ сууц өмчлийн холбооны одоо эрх зүйн зохицуулалт ямар байгаа вэ гэхээр зэрэг аймгийн нийслэлийн засаг дарга гэдэг юм уу сумдургийн засаг дарга бол бас яг сууц өмчлийн холбоотой гэрчлэгээ олгоод эрхээ олгоод ингэ ажиллаж байгаа шүү дээ. Энэ хоёрт одоо ямар одоо бас ялгаа зааг байна хариуцлагын хувьд шүү дээ. Түүнээс бол мэргэжлийн байгууллага сууц өмчлийн холбоо байна. Тэр талаас нь бол яриаг байна. Хариуцлагын хувьд ямар одоо шинжилгээг бий болгож байгаа юм бэ? Одоогийн байгаа байдлаар бол яг жилдээ нэг удаа тайлангаа өгдөг тийм ээ. Үйл ажиллагаанд нас хяналт тавих чиг үүрэг нь бол сумдургийн засаг дарга дээр байгаад байдаг. Энийг л хэрэгжүүлдэг. Магадгүй одоо хуулиар 5 жилийн тусгай зөвшөөрөл олгочихлоор зэрэг хэрэгжүүлдэг болох гэдэг юм уу? Энд чинь бас ийм ялгаа заагтай юмнууд харагдж байгаа учраас бидний одоо хамгийн их хүсэж байгаа юм бол яг ямар тохиолдолд сууц өмсгчийн ямар гомдлыг хэн шийдвэрлэх юм? Хаана одоо хариуцлага тооцох юм? Ямар зөрчлийн хуулийн одоо ямар заалтыг одоо бид нар үндэслэж магадгүй одоо торгон шийдвэрээ хэн нэгэнд оногдуулах юм те? Энийг л бид одоо хүсэж байгаа. Энэ л байхгүйгаас л өнөөдрийн одоо энэ маргаантай энэ харилцаа сууц өмсгчийн одоо эрхийг хамгаалдаг эсвэл энэ эрх зүйн зохицуулалт нь тодорхойгүй энэ одоо байдал бол бий болоод байгаа юм л да. За үстэл. За хуульч. Концепц бол барилга тийм ээ орон сууц
юуг хэн яаж хийх юм бэ гэдэг асуудлыг л тойрч яриад байгаа байхгүй бид нар. За орон сууцыг мэдээж сүүх нь хариуцах юм уу, за мэргэжлийн компани хариуцах юм уу? Ингээд жинлэл үүсэх шаардлагатай болж байна л та. Сүүх хүрээ ямар давуу талтайгаа, контор ямар давуу талтайгаа. Контор бол тусгай зөвшөөрлөлтэй. Өөрийн гэсэн хөрөнгөтэй, мэргэжлэлтэй болгосон хүчинтэй. За нөгөө талд сүүх ямар одоо нөхцөл байдалтайгаа гэхээр дөрөв та энэ дэлгэцээр та бид харлаа орлого 200-аас нэг байран дээр 30-аас одоо 200 сая төгрөгийн орлого орж байгаа. Энэний төгрөг зарцуулалт нь ямар байгаа юм бэ гэдэгтэр бас үнэлэлт дүгнэлт өгөх хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр зарцуулалтын хувьд 70% нь ерөөсөө цалин. За 30% нь засвар үйлчилгээ. Засвар үйлчилгээ яг үндсэн орон сууцны ашиглалтын засвар үйлчилгээ мөн үү гэхээр бас яг хийж чадахгүй байгаа. За тэгээд хамгийн гол асуудал нь энэ урт хугацаанд энэ их хөрөнгө зарцуулагдах энэ ажиллагаанд хуримтлалын сан үүсгээд явж байгаа суух байна уу гэд нийтдээ 100 гаруй суух төр бид нар судалгаа хийж үзсэн. Нэгч суух өнөөдөр хуримтлалын санг сууж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг чинь шийдэх хийх хүний нөөц, за тэгээ санхүүгийн нөөц боломж үнэхээр байгаа юу байхгүй юу гэдэг асуудал бол хангалттай дүр зураг нь харагдаж байгаа гэж бодож байна. За хотын төлөө. Яг үндсэн бид нэг үндсэн гомдлыг хүлээж авдаг гол тулгамдсан үндсэн гал нь бол хот дээр одоо орон нутгаар ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар л юу гэсэж байгаа хэрэг үндсэндээ бол сөөгч бай, хувийн орон сууцны конторч бай, санхүүгийн чадамжтай байх хэрэгтэй тийм. Ядаж ардыг наацах нэгэд. Одоо өнөөдөр Улаанбаатар хотод 1200 гаруй сөөх үйл ажиллагаа явуулж байна. За хувийн орон сууцны контор нэг 80 гаруй. Дээрээс нь төрийн орон сууцны одоо орон сууцны компани гэдэг аваад бол үндсэндээ энэ 95 он хүртэл үндсэндээ дүүрэг дээр нэг одоо нэгээс хоёр орон сууцны контор хариуцж авч явжсэн юмыг өнөөдөр 1200-300 ийм субъект хариуцсан явчихж байгаа. Тэгэхээр тэр хэмжээгээр нэг иргэдийн карбонаас гардаг зардал маань давхар нэмэгдээ явчихж байгаа. За хуучин бол барилга одоо орц, лефт бүх инженерийн шугам шилжээ нэг цогц явж байсан. Яг дундын өмчлөг гэдэг нь уг нь тэр хувьчлаараа хүн хөрөнгөтэй болсноороо юу үүсэж ирснээрээ яг өмчийн өөр хэдвэр үүссэн ч гэсэн тэр дээр иргэдийн карбонаас авдаг зардал бол болж игэл өсөхгүй байх хэрэгтэй. Тэгвэл алстаа бол тэр тухайн одоо орон сууц өнөөдөр сая одоо тэр жишээндээ гарсан те шинэ орон сууц маш өндөр төлбөр авж байна. Уг нь бол шинэ орон сууц бага төлбөр авах хэрэгтэй. Уг нь бол тэнд чинь орцсон шинэ, лефтэн шинэ бүх юм дээвэр нь бүх шинэ байгаа байхгүй. Энэ харьцангуй бага зардал гарахтай юм дээр эсрэг гараад ирж байгаа. Нөгөө талаасаа бол одоо өнөөдөр тэр их өндөр мөнгө авж байгаагаас тэр мөнгө уг нь болж игэл хуримтлуулаад цаашаа явж байгаа байхгүй. Энэ сан бүрдээд. За 20 жилийн дараа тухайн одоо энэ тэр Times Square гэдэг юм уу одоо тэр урдлын зайсангийн том орон сууцны хороолж үндсэндээ үн одоо ашигла засвар үүсгэж сайн хийж чадахгүй бол тэр үйл хөдлөх хөрөнгөний үн маань өөрөө унчиж байгаа. Тэгэхээр үндсэндээ адгийн наацхан сан бүрдүүлээд энэ явах хэвчдэг бүгд аль тадаал хийх ёстой л гэсэн. Хуулийн төслөөр бол сан бүрдүүлэх зохицуулт байна уу? Хуулийн төслөөр бол сан бүрдүүлэх зохицуултыг хийсэн. За сан бүрдүүлэх зохицуултанд бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт бол мэдээж тодорхой хэмжээнд бол байж явах ёстой. За түүнээс гадна энэ оршин суугчдаас авж байгаа хураамж, хандив, тусламж за бүхий л хэлбэрийг бол нээлттэй орхисон байгаа. Тэгэхээр бол зарим одоо сүүхүүдийн хувьд бол одоо хотхны хэмжээнд өөрсдөө төлөвлөөд за сүүхийнхаа төлбөрийг төлөөд бас магадгүй одоо энд бол өөрсдөө одоо оршин суугчид идэвхтэй байгаад одоо асуудлуудаа бол шийдээд явах фасад ялангуяа одоо дээврийн засваруудыг ийм боломжууд бол байна. Энэ засвар арчилтын одоо сангаасаа гаргаа явах те. Зарим тохиолдолд бол одоо бид одоо ялангуяа одоо энэ хуучны орон сууцнууд одоо энд бол одоо дээврийн болон фасадны засварын асуудлууд дээр бол улсын төсвийн хөрөнгө оруулалтыг өнөөдөр ч гаргаад явж байгаа. Цаашдаач бас тодорхой хэмжээнд гаргаад явах болно. Тэгэхээр би бас нэг юмыг бас нэмж хэлмээр байна л да. Тэгэхээр яг сая энэ нэг 3 харилцааг л яриад байна л да. Бид нар барилгын компани, за дээрэс нь сөөх контор. За нөгөө талдаа бол ерөөсөө оршин суугчд. Бид нар бол ерөөсөө оршин суугчдын л төлөө энэ хууль одоо оршин суугчдыг л одоо яаж тавтаа тухтай амьдрахын, яаж тэднэрт одоо төрүүлжлэхийн энэ төрлийн үйлчлэгийг бид нар үзүүлнэ л гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол зөвхөн биднэрт өнөөдөр тулгамдаад байгаа асуудал нөгөө манай сөөхийн тухай хуулиар чинь оршин суугчдад бүх асуудлыг ингээ үүрүүлсэн байхгүй. Та нар асуудлаа өөрсдөө шийд, хариуцлага өөрсдөө тооц гэд ингээд орхичод штэ. Оршин суугчид хэрвээ сөөхийн нэг дарга одоо асуудал үүсгээд ингээд хаяа явчлаа гэхэд тэрнийхээ араас нь одоо оршин суугчид өөрсдөө хөөцөлдөг, өөрсдөө шүүх цагтаад ханддаг одоо ийм асуудлууд ингээд байж гэн тэ. Гэтэл
барилгын компаниуд одоо бас байна энд. Барилгын компаниуд өнөөдөр барилгаа барьлаа. За барьж дууссныхаа дараа бол одоо 3 жилийн хугацаанд бол барилгын тухай хуулиар бол засвар арчилгаагаа хийгээд одоо чанарын баталгааныхаа хугацаанд бол асуудлаа шийдээд явах ёстой. Гэтэл барилгын компаниуд бол одоо бас энэ барилга байшингаа бариад зараад дуусныхаа дараа энэ ашиглалтын үйл ажиллагааг явуулж байна. За конторынхаа зөвшөөрлийг бас мэргэжлийн боловсон хүчнүүдэд бэлтгээд тусгай зөвшөөрлийг авчиж байна. Тэгээд дээрэс нь бас сөөхийг байгуулчихж байна тийм ээ. Гэтэл уг нь бол оршин суугчид өөрсдөө сөөхөө байгуулах ёстой. Энэ бол оршин суугчдын л өмч байхгүй. Гэтэл энэ барилгын компани 3 жилийнхаа энэ өөрийн компаниас гаргах одоо хөрөнгийн засвараа оршин суугчдаас хураамж аваад тэр хураамжаар бас засаад яваад байгаа ийм асуудал байгаа байхгүй. Гэтэл одоо энэ хуулиар чинь бид нар мэргэжлийн байгууллагад барилгын ажил одоо дууслаа хүлээлгэж өглөө мэргэжлийн байгууллага энийг цаашаа бол аваад явах ёстой. Сая бас галаатар захирал хэлээд байна л да. Энэ мэргэжлийн байгууллага чинь бол улс дулаан түгээдэг ингээд бохир усын зайлуулдаг ийм л чигүүрхтэй байгууллага штэ гэдэг нь тий. За энэ социализмын үед бол манай энэ конторууд чинь энэ засварын ажлыг бүгдийг л хийдэг байсан штэ. Цонхын шилэлдэг байсан, гэрлийн очиол хийдэг л байсан. Өнөөдөр одоо социалист нийгэм рүү ухрах гэдэг юм уу, явах гэдэг юм уу гэл ийм асуудал бас зарим сөөхийн төлөөллүүд тавьдаг. Гэхдээ социалист нийгмийн үед чинь бас сайн одоо зохицуулалтаар сайн байсан юмч байна, мууч байсан асуудлууд байна. Гэтэл бид нар сайн байсан туршлагуудаас бас яагаад авч болохгүй гэж тэгвэл. Тэгээ өнөөдөр мэргэжлийн энэ байгууллага барилгын энэ засварын ажлыг чинь барилгын одоо тусгай зөвшөөрлөлтөй компаниуд л одоо хийж байгаа шүү дээ. Тэгэхээр сөөх энийг тэгвэл хийж байгаа юм уу? Сөөхөд ийм чадвар байгаа мó? Ийм мэргэжлийн боловсон хүчин байгаа мó? Байхгүй. Энийг гэрээгээр мэргэжлийн байгууллагуудаар хийлгэж байна те. Засвар үйлчлэгийг нь барилгын засвар хийдэг ийм компаниудаар хийлгэж байна. За одоо сантехникийн болон бусад одоо арчилтын асуудлуудын одоо мэргэжлийн энэ конторуудаар хийлгэж байна. Гэтэл бид нар ерөөсөө энэ дээр энэ менежментийг л хийгээд байгаа байхгүй юу? Энэ менежментийг харин хуулийн этгээд энэ чадвартай контороор нь хийлгэе. Контор нь харин сөөхөрөө тодорхой хэмжээнд цэвэрлэгээ үйлчилгээ энэ ажлуудыг хийлгэж болно. За мөн барилгын энэ ашиглалтын үйл ажиллагааг бол манай энэ конторууд өөрсдөө бас мэргэжлийн боловсон хүчнээ дотроо аваад энийг ажилуулах бүрэн боломжтой. Барилгынхаа одоо засварын тусгай зөвшөөрлийг аваад за өөр бол бас тодорхой хэмжээнд мэргэжлийн байгууллагуудад нь харьцаад энийг бас хийлгэж бас болно шүү дээ. Ийм зүгээр зохицуултууд бол байгаа байхгүй. Тэгэхээр ахаад нөгөө тал дээр бас сая татварын асуудал ярьлаа. Хуулийн этгээдэд өгчхөөр татвар нэмэгдэнэ. Энэ татвар бол оршин суугчаас бол нэмж авагдах гээд байна гэд галаатар захирал хэллээ. За өнөөдөр сөөх бол одоо төрийн бус байгууллага биш учраас орлогоо бол одоо мэдүүлдэггүй. Бид нараас татварын албанаас ингээ мэдээллүүдийн цуглуулад авахар цалингаа мэдээлдэг. Тэгээд хүн амын орлогын албан татвар төлдөг, нийгмийн даатгалын шимтгэл төлдөг байгаа юм тийм ээ. Гэтэл орлого нь бол одоо ингээд мэдүүлэгдээгүй байж идэг. За энэ дээр харахаар сөөгч байсан, мэргэжлийн байгууллагч байсан, аль нь ч гэсэн энэ чигүүргийг хэрэгжүүлэхдээ худалдаа авалтууд хийж байгаа тийм ээ. Гэтэл энэ худалдаа авалтыг хийхдээ нөөттэй худалдаа авалт хийж байгаа шүү дээ. Сөөх тэгвэл одоо үйлчлэгээ авахдаа нөөттэй худалдаа авалт хийж байгаа. Тэр нөөтийн буцаан авалтыг энэ нөөт гэдгийг татвар гэж ойлгоод байх юм. Энэ чинь татвар биш, энэ чинь өөрөө өөрчлөлт төлөөд буцаагаад авж байгаа шүү дээ. Хүн амын орлогын албан татвар төлөгдөж байгаа. За компанийн хувьд харин татварын асуудал ярих юм бол тэр компани үйл ажиллагаа явуулаад ингэж байгаа бол улсын төсөвдөө ашигын татвараа төлөх ёстой. Энэ бол улсын төсвийг бас бүрдүүлдэг нэг хэсэг тийм ээ. За худалдаа авж байгаа хүн нөөт тэр нөөтийн буцаа авалтыг авах ёстой шүү дээ. Компани бол нөөтийнхөө буцаа авалтыг авах ёстой. Хуулийн этгээд ирэхгүй ашигын бус байгууллага гэдэг тийм. За ингээд нэвтрүүлгийн цаг дуусч байна. Уучлаарай. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээр орон сууцны хууль эрх зүйн орчныг шинжилгэхтэй холбогдох зарим асуудлыг хөндлөө. За хэлэлцүүлэгт салбарын яам, мэргэжлийн зарим холбоо, шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, сууц өмчлөгчдийн төлөөлөл, мөн хуульч, судлаач, за салбарын мэргэжлийн зарим байгууллагын төлөөлөл оролцлоо. Хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ.